ACP D-англ буюу D-анг гэж юу вэ? D-английн ажилтнууд гэдэг нь ACP-ийн гажгууд, ялангуяа кейтер зэрэглийн мангасуудыг туршихад ашигладаг маш өндөр үнэтэй хүмүүс юм. Гэхдээ ACP байгууллага тэднийг эсвэлх дунд оргүй байдаг. Учир юу вэ гэвэл тэд маш галзуу, юу ч хийхээс буцахгүй. Зарим нь сэтгэц мэдрэлийн өвчтэй байдаг юм. Аргагүй эрхэнд л ACP байгууллага кейтер буюу дэлхийн устдах хэмжээний гажуудыг судалж шинжилгээ хийж болохоор яалч байхгүй D-английн хүмүүсийг авах шаардлагатай болдог. D-английн ажилтнууд ихэвчлэн цаазын яалтай хоригдлууд байдаг ба гэхдээ цаазын яалтай хоригдлууд цөрсний улмаас хүчээр хөнгөн гэмт хэрэг үйлдэж буй хүмүүсийг авах болсон юм. Мөн энгийн иргэн тус байгууллагын D-английн ажилтнууд болох боломжтой. Хэрхэн яаж орох вэ гэвэл маш амархан. Та зүгээр л анкета өгөөд бүртгүүлсэн байхад болох юм. Гэхдээ солиороо өгвөл бол ямар тэний хүн бүртгүүлэх үүдэ гэж бодож байвал таны буруу. ACP байгууллагат маш их анкет ирдэг ба ихэвчлэн идэгшгүй хүнд өвчтэй. ACP-ийн зарим мангасуудад гэр бүл болон хайртай хүнээ алдсан хүмүүс өшөө орсол үзэн ялтандаа бүрэн автаж бүртгүүлдэг юм. Зарим нь зүгээр л ACP байгууллагын улаан фэн хүмүүс ч баггүй байсан юм. D-ангийн ажилтнууд ACP байгууллагаас зогтох юм уу оргож бусад ажилтнуудыг алах тохиолдолд ямар ч эргэлзээ байхгүй кейтер англи мангасууд руу оруулах гихмэд шийтгэлийг оногдуулдаг билээ. Одоо та бүхэндээ ACP-ийн англи хэд хэдэн ажилтнуудыг танилцуулах болно.